гэдэг өөр нимигдэд байвал тэгэл одоо хэцүү биз дээ энэ ч дээ айл өрх өрчгсөн хаваад үтсэн гэсэн энэ өөр зөндөө их өр тавьчихсан юм бол тэгэл ажил амдэрлаа авч хэцүү болчихж шүү дээ тэгээд нөөс дуур тормоогоо хой тормоогоо нөхөн гэдэг асуудал гарч нуурт хуцааны тэр бодлогын чанартой юмнууд бол үнцэнтэй бол байхгүй болчихж ген тэгэт өөр тавиад анаагд чинь бол үнцэнтэй ирээдүгээс л хулгаалаад ийм гэсэн үг шүү дээ тэрний төлөөс нэг хариуцлага байх хэвээр байх шээхгүй хэрвээ чи 2 дэхөөсөө авж байгаа бол би өнөөдөр тэр имиг бол дээд зэргийн үр ашигтай зарах шээхгүй өнөөдөр маш үр ашигтай хөрөнгө оруулалт хийж чад тэгээ тэрнийхөө үр шимийг хүртээд өгөөжөө аваад тэр өгөөжөөөө эргүүлээд тэр эдин заскийн хөвчлийнхөө тэр голгол элемент доторо дахиж ингэж мөнгө хийж ингэж явдгал тогтлоо шээхгүй тэр нь байхгүй 2 дэхөөсөө асар их хэмжээний юм хулгайлж авчихад тэгээ трийгэ ингэж итэд тугаад өнөөдөр тансаглал тоны өдр тансаглал дуусах гэж байна. Тэгээ <coughs> өөр хөөхтө бид нар жоохон юу үлдэж байна гэдэг асуудал шүү. <coughs> Тэгэхээр <coughs> өрийн асуудал яагаад гэж их олон нийт анхаарал татдгийн яагаад энэ төр хүмүүс ачаал бүгд л өгд юм бэ гэдгийг ч гол утга нь тэндэл байгаа юм л да. Ер нь нэрийг дүүгэрээ бид нар товлох гээд байна уу? Энэ хөөхтүүдийн хавцгаар товлох гээд байна уу үгүй юу? Эсвэл эднээрт бас нэг айтайхан амдэрлах уу, бүрдүүлж өгөх үү гэдгийг асуудлыг л яриад байгаа шүү дээ. Яг энэ үрийг тайлбарлахдаа бол за ямарч үр тавихгүйгээр одоо улс орон хөвгчдөх юм аа. А бидний өнөөдөр ирээдүг илүү өөдргөөр илүү эдийн засга тэлхийн тулд үр тавхаас өөр аргагүй гэсэн тайлбарыг өг. Баяхан наадчын бол тэмдэл тайлбар хийгээд байгаа. Тэгээ би бол тэрийг бол илүү тийм гинэн гэдэг юм уу гэдэг нэг тийм юмний учер нүчер гэсэн ойлгохгүй байгаа хүмүүсийг л бас тагуулсан л тийм юм байна гэж зээл үр гэдэг асуудал бол доктортой байдлын асуудал юуны өмнө. Аа. Алива юм доктортой байж үн юм чинь явна. Нуур амар бол нугас амар гэж монголчууд ярьдаг байна. Тэгэхээр тэрийг хангах механизм бол энэ үртэй бол гарцаагүй асуудал. Хоёрдугаар нь энэ зээл авла үр тавила гэдэг мань бол юу вэ гэхлээрэ энийг жохом яаж зарцуулах вэ гэдэг асуудал нь маш тодорхой байх хэв. Тэгээ одоо би нэг улсын их хурлын гүшүүд тандаад нэгдэв юм зэгтэл бичээд дараачсан л өнөөдөр тараж байгаа бах тэн дээрээ явж байгаа бэхээр тэр өрийн менежментийн тухай асуудлыг бол хурдхан шиг хэлэлцээч тэрүүн дээр шийдвэр гаргая гэж. Тэгвэл бид нар ч энийг чинь цэгцэлж байгаа юм алах ба штэ. Яг нүүн үгүүлэхэд бол гаднаас мөнгө ороод ирлээ. Заашаан бондор мөнгө оруулж ирлээ гэж дээ. Нэг тэр бүм төгрөг оо доллар оруулж ирлээ бондор оруулж ирсэн энэ тэрбум долларыг жохам юунд зарцуулах хэв. Үйлдвэр хацуун газар байгуулахад зарцуулах хэв мө, эсвэл зам тавихад зарцуулах хэв мө, эсвэл гудам засхад засах хэв мө, эсвэл цэцэг тарихад засах хэв. Эний чинь нэг тийш нь болох хэв. Яг л тэгвэл эн чинь бонд гэдэг чинь бас ч гэж тийм амархан зүйл биш. Өөр юм гисэн хүүхтээ хугацаатаа хэрэглэж төлөгддөг. Одоо өнөөдөр хэต бид нар хүүд нь ихт чинь бориг л одоо хичнэн ч тэрбумд өргөлтлөхөр болчихсон байгаа билээ тийм ээ эрэг 100 сая доллар олчихсан байноугүй юу өнөөдөр бид нэрш хэрэгж дуусаагвахдаа 100 сая доллар төлөх гэж байна шүү дээ зөвхөн хүүд нь. Тэгэхээр энийг юунд зарах юм? За бондос гадны одоо жишээ нь хөнгөлтөө зээл гэж байж байна. Тэгвэл хөнгөлтөө зээл оруулаад ирэх юм бол хитэн төгрөг оруулж ирэхэд манайх шиг их ч авторт энэгийг жохом юунд зарахуу? Энийг одоо нэг уур сургууд цэцэрлэг ясэлтэн зарах юм уу? эсвэл одоо жижиг дүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэлтэн зарах юм уу яах юм бэ гэдэг тийм ээ. За тэгээ өөр одоо ямар их үсрүүдтэй тээр их үсрүүдээ ороож ийм ийм юмнуудыг ийм ийм чиглэлд ингэж зарах юм бол зүйтэй шүү гэдгээ. Ядаж энийгээ цэгцэлж авж вэж тэр бонд мондтойхоо юм а ярихгүй бол энэ юу н замбрааг болох янзтай байна л да. Одоо ингээд их үрийг одоо 50д урт тачит байгаагүй энэ их үрийг 50д байгаа мөртлөө а өнөөдрийг ботал. Яг тэр бодлого менежментэ төлөвлөгөөгээр а өөрөө тавьчих гэсэн үг. Энд дээр чинь бүр хүн болгонд ойлгодоч зэрин ард хэрэг бүгд эний чий ойлгодоч таарах шиг гэж болохгүй ч. Аа энэ дэр бас нэг зүйл нь одоо энэ долларын ханши өсөлттэй. За долларын ханш өсөж байгаараа өнөөдөр эргээд нөгөө бидний нөгөө л авсан зээл, бонд бүгд л доллараар игээ төлөгдөв. А тэр болгоны хүү өнөөдөр эдийн засаг бас тодорхой дарамт өгч байгаа. А тэгээд төсөө төлөвлөгтө бид нар долларын ханш одоо цохомлоор 1380 гих метр өнөөдөр гих 1740 гэдийг яагаад ингэж одоо наад захийн эргэн чиг их гэж төлөвлөхгүй дийг юу та болно? Эн би мэддэг байсан бол ч юм уу хариулмаар л. Би өөрөө учрын болохгүй шв. Тэгээ би энэ ч учрын болохгүй учраас асуудалтай бодгоо. Яагаад ингэж байгаа юм чи? Ямар учиртай яаж та нарт толгой төрчихэн ажиллах дээр ийм одоо шийдвэр гаргаад байгаа юм? Тэгэд хамгийн гол нь тэр шийдвэр нь улсын их хурл өөрөө дэмжиэд батлаад байгаа юм би. Аа. Ер нь бол хариуцлага хүлээх субъект гэдэг юм бол улсын хурл төр өөрт нь бас байж байгаа шв тэг их олон юм уу өнөөдөр бид нэр таван толгой удаа ашиггүй ажиллаж байна элтүү юмзын болчихсан гэж ярьж байна яагаад тийм болчихсан юм ягаад гэвэл бид нар нөгөө нэг сүрхий хүн болгонд сая төгрөг өгөн хүн болгонд 1.5 сая төгрөг өгнө гэвэл улс төрчд гарч ирэл бид нар зөндөө яраал сонгуульд оролцсон үү гэдэг Тэгэхээр тэр хүмүүсээ одоо нөгөө хар талаагаараа хариуцлах хүлээгэл одоо ойдлогоон гэрээч тэр мөнгийг тарааж ягч за бүгд л нэг хариуцлах хүлээдэг хүмүүс болчихсон байж шүү дээ Тэр хүмүүс өнөөдөр гадаа А тэгэхээр тэр шийдвэрийг үүн гэдэг тэр шийдвэрийг гаргасан хүн нь болох тэр гаргасан субъект нь болох тэр Монгол Улсын Их Хурл баггүй Ахаа За яг их улс төрчд ингэж элдвень янзын болсон байж дараа сонгуулийнхаа үеэр одоо халуураад элдвень янзын юм ярьсан байж болно За одоо сонгууль Монголын дуусчлаа юм дусныг жоохон бодтой ханд ингээд хийхдэж байна Уг Тэгээд хүмүүс ботлоо. Тэгээд тий. Тэгээд хуульчилж өгсөн тэр улсын их хурл өнөөдөр таван толгойч яагаад ашиггүй болох гэж асуудаг байхгүй. Яагаад гэвэл хараг байхгүй тэр чинь үйл ажиллагаа явуулгасаа өмнө 2300 сая долларын зээл авчихсан. Үйл ажиллагаа явуулж эхлэгээсээ өмнө баг тампорчсон л байж байгаа шүү. Энэний төлөө хин хариуцлага хүлээж байгаа юм гэдэг. Яг л энэ асуудлыг тагаад ягаад 1380 ч гэдэг одоо тэр үндэнд нь ингээд итгээд ингээд хүлэнж төвшөрөд ингээд яваад байдаг. Гм. Гэтэл 1980 болуула одоо сайн л байх л да. Яаж нэг зөв теми юм болох байх. Одоо юу төв төв юмд бас нэг жоохон бодит та хандх хэрэгтэй шинэ ч дээ. Хаамаг үү төс төгэлийн циншний пангаро аваад иж болохгүй гэж миний яриад байгаа ч юм терэлтэй. Аха. Таас энэ дэр ер нь өнөөдөр энэ харилцаггүй эдийн засгийн ийм байдалд орулсан сайд нар өнөөдөр явах хэвээр харилцалга хүлээх хэвээр гэсэн төгөлдэйг өгсөн. А та өнөөдөр тэгээд ерөөхэй сайдд бол одоо харилцалга тийм чадамж байхгүй байна хуйлараач дэр гэдгийг хэлж өгч. Тэгэд энэ хүмүүст хин хариуцлага бүлээр. Харин тэгээ тийм ч хариуцлагагүйх бүл ингээл найз нundang биевэнийхээ толгойг хилээл одоо тэгэл нэг саленгийн 20% хасалт явах гэдэг юм л да. Тэгэхээр энийг бол бас нэг тэр улс төрийн нэг хэр зэрэг гжилх юм уу? Одоо улс төрийн бас нэг шийдвүртэй байдал хэрэгтэй байгаана л да. Хариуцлага хүлээх чадвар. Ингээд найз нүн доо бие биендээ юм хэлэхгүй дугаа яваад бай гэж тэгвэл бослох байх л да. Тэгэл тэг сайхан жүжиглээ. Гэтэ ямар ч асуудал шийдэгдэхгүй шүүд. Хоёул ингээд нүдэн анчглаа гэхэд бол намаг нүдэн англаа гэхэд бол энэ ус стакантай ус бол байдгаараа байж лвэ шүү. Тэг нүдэн анчлах төрөө энэ ус байхгүй ин бүх юм сайхан болж ингээд ингэж бододож болохгүй байхгүй. Нүдний нөхс оо хар. Тэг үүнхээр нэг имерхүү асуудал байгаа бол би ийний чинь шийднэ гэдэг ингээд хэр зэрэг гаргаад нэг сөрөөд явах бас нэг тийм хүнд хэрэгтэй байналаа. Тэгээд яг зүгээр амарж аргал сөрөөд явна гэдэг бол нэг их амарж аргалоос илүү өнөдр энийг хин сөрж явж очир тав байх гэхтэр миний ойлгож байгаагаар номиг үдэрдлэг ерөнхий сайт маш хатуу байх хэвээр маш хатуу. Ер нь бол би нөхдүүд минь эвлэрэхгүй шүү та нарын тэр боруу муруу элдв янзын үйл ажиллагаатаа чинь. Мэдээж засгийн газар бол доктортой байх хэвээр улс орны хот. Тэгтээ энэ нийтлэг эрэх ашигт. Цохиргчл ажил төрлөө явуулж шүү. Тэгэж харин тэгэж хэлэхгүй. Юу ч болохгүй байсан бол. Тэр нөгөө таны хэлсэнээр нөгөө бүлэглэл практик дээр. Тэр бас нийлүүлж байгаа. Тэр нийлүүлж. Та хэрвээ ерөөсөөд байсан бол тэгээд чадах юу? Бас л нэг танхима таа бүрдүүлэх ирэхгүй юм чинь. Бас л нэг баг хангах цаг хугацаа. Тэгээд тухайн үедэл бол би уучлал хариуцлага тоцвол явуулж л байсан л да. Сгийн газрын хуралдаан дээр оруулж ирээл тайлгийн санасоол ажиллаа чадахгүй байнгээл шууд ажиллахны хөгөөл явуулж л байсан. Гэхдээ яг тэ зүгээр заавал би нэг тийм арга хэрглэж байгаа юм биш. Тэр бол одоо эцинл арга хэмжээ вэж дараа шүү дээ. Гэхдээ тэр бололцоо нь бол байх өстой. Тэр тэр юм нь бол тэр хуультай хуйлгүйгээр ажил хариуцж байгаа хүн бол үнэхээр энийг толгойгоор хариуцчих л байгаа юм бол хил хэл өстой байхгүй. Найдсуудаа би энийг ч их толгойгоор хариуцж байгаа ш. Таанар биш. Таанар нэх бодлого бодлого илдэх юм яриад байхгүй шүү найзуудаа. Тэр бодлогийг ч бол би томьёолно. Тий миний томьёолсон бодлогыг таанар хэрэгжүүлнэ гэж ингэж сайд нартаа хэлэх хэрэгтэй, ингэж аягндлын дараа нартаа л хэлэх хэрэгтэй л доо. Танд яриад байгаа нөгөө нэг хариуцлага ёс зүй гэдэг юм л, а энэ дээр шаардлагатай юу гэдэг нь. Тэгээ, эргэний зэрэг, эргэний зоригийн асуудал байжрах хэрэгтэй. Улс төрийн зоригийн асуудал бас байжрах хэрэгтэй тийм. Таны сая энэ хийж байгаа үйлдэл өөрөө бас нилийн эргэний зориг шаардсан. Үгүй шаардлаа байхгүй тийм. Заримдаа би сүйдэ бодож байсан байх гоё. 2 сар гаруй чамруу ингээл тоон тооноор навцар угацсгаал тийм ээ. Үгүй ер нь Монгол амаржрал шиг муу хүм болчихсан байж бодоё. Тэгээд ингээл ганцаараа ингээд нэг бүгдийг сөрөөд яваад байгаа юм шиг болчлаа юм л да. Тэгээд бодож байгаа гэж дээ. Нэр өөдөө б... бас буруу юм хийгээд байгаа юм болов уу? Яах вэ, ийх үү? Тэгээд одоо хүн амтантай очиод уулзаад ялангуй сонгогч нартайгаа уулзаад за бас нэг хүндэлдэг Ахмад одоо их тушлахтай <эхэдушлагдаа>, хүмүүстэй уулзаад санаа бодлын солио. За мэрэгжлийн хүмүүстэй уулзаад эрдэмтдтэй, номтой хүмүүстэй уулзаад ингээд эн юм байна тийм байна энэ дээр ингэж тэгж ингэ гэдэг ингээд яг сайхан хэлээ доктор аа за за би бас ганцаараа ингэж дүгнэдэг юм биш байх энэ чи их олон хүмүүс ийм дүгнэлттэй байган байж тэ олон хүмүүс ийм чинь ингэж үтж байгаа юм байна гэж ойлгоод байгаа теэд нар ч бас надад сэтгэлийн их дэм өгсөн л дөө. Аа. За ягхоо өнөөдөр энэ нийгэм өөрчлөгдөх ёстой энэ байdalaara байж болохгүй гэдгийг хүн болгон л хүлэн зөвшөөрч байгаа. Аа тэгсэн мөртлөө онгон болгон ярах та. За би энийг одоо хийх гэх. Би одоо ганцаар яах вэ? Яг л тань шиг байдалд орно шүү. Тэгээд яах вэ? Тэгээд тийм уучир бас олон л аморчор бол байх хэвэ хэвэ. Mm -hmm. олон амар жаргал байх юм бол чи юм хөдлөч тэгтэй чинь бол нэг хэсэг нь ингээл нэг сайн хүмүүс байгаад нэг хэсэг нь нэг муу хүмүүс ингээл нэг эрс тэрсэлдчихсэн юм бишэл тэ mm -hmm. чи бүгдээрэл хамт дотор л явж байгаа алдаа өнөөгоо ярээд хилээд тэгээд бие биенийгээ бас нэг сонсоод энийг нөхөр нэг юм хилээдэн шүү энэ одоо юу олцоход одоо хийх юмгүй болоод ингээд байгаа биш байх л да тийм эс бас одоо нэг л очир нчир байж дараа энэ нэг юм хилээд ээ энэ юу хилээд байгаа юм бэ гэдгийг нь сонсгол очирт тол байх л да тэрнээс бол биевинийхаа нэг мог үсэх гэдэг юм бол огт байхгүй шүү дээ энэ ягхоо энэ асуудал бол олон жилийн туршид хуримтлагдчихэж байгаа а тэгэд хамгийн гол нь өнгөрсөн сонгуулиудаар бол заардчлсан намд ихтгэл хүлээгээ за та бүхэн тэтгэл хөлөлөө гэж та нар энийг өөрчлөх хэв ч зүв замд нь оруулах хэв ч гэд сонгогчд yeah, тол өөр өөрхийн өр. өр ажлыг хийсэн. А тэгээд өнөөдөр ягаад ардчланаа минийг ухамсарлахгүй байв нү а эсвэл нөгөө ярээд байгаа тогтмолцоноосөө болоод ингээ хашигадаа бүгдэл олон юм байгаа олон юм байгаа бүх олон юмны нийлбэр нэн, бид хэллээ шүү дээ энэ бол өнөөдөр өсчихсөн асуудал mm биш -hmm. их олон жил хуримтлагдсан хур байж байгаа юм. Тэгээ энийг бол ингээ шийтэх учиртай юм. А тэгхтээ би бас нэг зүйлийг хэлсэн тийм үү. Би илүү их их шаардлага тавьж магдаг. Аа. Арчсан намас. Ягт бол би өөрөө энэ арчсан намын гишүүн учраас миний нам манаа нам бол ариал ондоо байх хэвээр. Аа. Үлгэрлэх mm -hmm. хэвээр. Хамгийн зөв шийдлүүдийг олох хэвээр. Хамгийн шударга байх хэвээр. Хамгийн зарчимч байх хэвээр. Хамгийн сахилхагтай байх хэвээр. Хамгийн хариуцлагатай байх хэвээр гэсэн юм гэл шаардлага тань л та. Тэр юм хийж чадахгүй гэж болно. Аа. Mm -hmm бодит хүчин зүйлсийн самаараа биднээс самаарахгүй юмс самаарал төр ажил нь яахгүй. Тэгвэл бид нар бол ямар ч юм болгоё гэж үтгсэн. Эн дээр бол бид нар хоёр сэтгэл гаргаагүй. Шинэ сэтгэлээсээ явсан шүү. Бид нар хулгай дэрэм хийгээгүй шүү. Иж тийш нь хуваач идэгээгүй шүү. Бид нар яг энэ нэг нам ёсоор нь ингэж хийх гэдээ ингэж явсан гэсэн. Ийм л шаардлагыг амхاندا тавиад байгаа юм шүү. Тэгвэл талан нам тэгж чадсан юм шүү. Гэхдээ яах вэ? Чадчих байгаа импос байж чадахгүй юм ч ус байж юм. Би жишээ нь одоо өнөөдөр Монголын амийн энэ хариуцж байгаа ажлууд доторс бүгд мохоов юм гэж хэлэхгүй манай нийслэллийн үтрдлэг байж байна. Одоо Батгөл Батар манай Баттуулга дараа хоёр нийлэлэн нийслэл хийж болгохын төлөө бол яаж зүтгэж чинь тийм ээ. Тэгэхээр хүмүүсүүдийн жан хар хэрэгтер бахархал төрж байгаа байхгүй юм. Манай намын гишүүд манай арчсан намч ам бол ийм шүдэ ингэж хадж гэж. А тэгэ бүгдэрэг бас тэгэж хадж яанаг үл гэж хадахгүй юм даа. Ян зэнзэн шатндаа бол ян зэнзэн л ямар гэж. А таны намынхны зүгээс бол таник шөнгөчлэгтэй арчсан нам өнөдр нэг 20 он Ата ингэ дотроосо өөрөө өөрсдөг ингээд татаж умгаад тэгээд гисэн тал бирэг болох штеп. Эн дээр та яа билгүй? Уу яах вэ? Би тэндэр бол өөрийнхөө хариултыг бол маш тодорхой хэлсэн юм. Аарчсан намын өөсгөн байгуулсан хүнийхээ хувьд энэ намын ерх ашгийг магадгүй бусдаас илүү би мэдэрч байгаа баг. Тэ. Хүмүүс бол одоо аарчсан намын ерх ашгийг надад заах гэдэг юм байна л да. Тим байхгүй гэж би хэлж байгаа. Ааа. Ардсан намын эрх ашиг гэж жоохон өнөөдөр юу юм бэ? Юунд чиглэлдэх гэсэн бэ? Би бол та нарыг хинээр чилүүлэхгүй мэднэ. Ягдг үгүй энийг бол миний өөрийн гараар хүтээсэн энэ улс төрийн том хүчин. Ааа. Тэгвэл энэ намын түм түм дэмжигч нар одоо гишүүдтэйгээ бид нар бас энэ дээр ойлголт нэг байгаа. Тэгээ энийгэ харин зөв зөвтэй авч явахын тулд. Ааа би өөрөд уурах хэвээр надаар сүмжлүүлснэ бусдаас сүмжлүүлснээс надаар сүмжлүүлснэ хамаагүй л багхгүй оо одоо хамгийн энгийн энгийн үгээр хэлэх юм бол тийм энэ дээр тэнийх тэр үнцлүүдэр за энэ бас нэг зүйл нь энэ авилгал бол хэвий үсгэл боллоо өнөөдөр бидний одоо идэх цаг ирсэн гэж хэлэхэд нөгөөдөл нь одоо тийм ээ гэд хүлэн зөвшөөрөд байж байгаа энэ төр зүйлүүд та би зүгээр хараа нэг л юм бодсон өөрө бодтоо одоо за төрийн нэрийн бичгийн дараа гэж байгаа за яам болгон дээр төрийн нэр юм тийм ээ Тэгэад төрчин үндсэндээ хуулиараа бол улс төрийн сонгуулийн дараа бол тэр сайд дарга нар нь өөрчлөгднөөс төрийн нэрийн болон үндсэндээ үлдчилвэт гэл ийм л одоо тогтлоо шүү дээ. Тэгсэн